Сайн бацхан уу та бүхэн шинэ 7 оны мэндийг хүргэе. Санхүүгийн бүртгэл хичээлийн лекц номер 15 санхүүгийн тайлангийн шинжилгээ. Бэлтгэсэн багш Түмэнлэгэрийн өгтөн их сайхан миний бий. Магистр Монголын мэрэгсэн нэгтлэн мод өгч аудитор цолтой багш байна. За энэ лекцийн хүрээнд дараах зорилтуудыг бол тавьж байгаа. Харьцуулсан шинжилгээний хэрэгцээ, санхүүгийн тайлангийн шинжилгээний хэрэгслүүд, хэвтэй шинжилгээ, босоо шинжилгээ, тэгээ хөрөвч чадвар ашигтай ажиллагаа, төлбөрийн чадрын шинжилгээнд хэрэгжилж байгаа харьцаануудыг тодорхойлоод тооцоолох юм аа гэж. Тэгэхээр санхүүгийн тайлангийн шинжилгээ шинжилгээ нь өөрөө санхүүгийн тайлангийн үзүүлэлтүүдийн хоорондох уялдаа холбоог шалгах, тэдгээр уялдаа холбооны хандлагыг тогтоох үйл явц гэж ерөнхийдөө ойлгож болно. Ойлгож болно. Тэгэхээр санхүүгийн шинжилгээ хийхэд санхүүгийн үндсэн дөрвөн тайланд тайлагнасан зүйл бүр ач холбогдолтой. Зүйл бүр ач холбогдолтой гэдэг. Тэгээд тухайн тайлангийн мэдээллийн ач холбогдлыг үнэлэхийн тулд төрөл бүрийн шинжилгээний аргыг бол хэрэгэлдэг. Хэрэгэлдэг. За дээр санхүүгийн тайлангийн шинжилгээний суурь шинж чанараар тайлангийн шинжилгээнд дэрэг шинж чанараар нь хөрөвч чадрын шинжилгээ, ашигт ажиллагааны шинжилгээ, төлбөрийн чадрын шинжилгээ гэж хуваадаг. Харин зэрэгцүүлэх суурь нь юу байх вэ гэхээр компани дотроо одоо чи өмнөх 2 жил, өмнөх 3 жилтэйгээ харьцуулдаг юм. Эсвэл салбарын дундаж эсвэл компани хоорондын дундаж гэсэн компани хоорондын гэдэг зэрэгцүүлэх суурьуудыг бас ашиглах боломжтой байдаг. Тэгээд санхүүгийн тайлангийн шинжилгээний хэрэгсэл дотроо хэвтэй шинжилгээ, босоо шинжилгээ, харьцааны шинжилгээ гэдэг зүйлүүд нь бол ордог юм аа гэж. За тэгээд хэдүүлээ хэвтэй шинжилгээний талаар ярилцъя. Тэр хэвтэй шинжилгээ бас хандлагын шинжилгээ гэж нэрлдэг. Тодорхой цаг хугацааны санхүүгийн тайлангийн мэдээллийг үнэлэхэд хэрэгэлдэг. За ер нь бол орон зай цаг хугацааны хэлбэлцлийн абсолют тоо утга ба хуваар тодорхойлж дүгнэлт өгөх тэр арга зүйг бол хэвтэй шинжилгээ гэж бас нэрлдэг. Хэвтэй шинжилгээ. Тэгэхээр энэ хэвтэй шинжилгээний гол зорилго нь юу юм бэ гэхээр тухайн нэг тайлангийн нэг зүйлийн өсөлт бууралтыг тодорхойлох зорилготой байдаг. Өсөлт бууралтыг тодорхойлох зорилготой байдаг. Тэгэхээр санхүүгийн тайлангийн үзүүлэлтүүдэд хэвтэй шинжилгээ хийснээр тухайн байгууллагын хөрөнгийн талаар, төлбөрийн чадвар хэрхэн өөрчлөгдсөн талаар, санхүүжилтийн ямар их үсвэр ашигласан, орлого зардал, ашгийн төрөл, зүйл ангиудын өсөлт бууралт өөрчлөлтийн талаар ерөнхий дүгнэлт гаргах боломжтой байдаг. Боломжтой байдаг. Тэгэд хэвтэй шинжилгээ санхүүгийн байдлын тайлан болон орлогын тайлан ба хуримтлагцсан ашгийн тайланд бол нийтлэг хэрэгэлдэг юм аа. За эхний тайлан бол санхүүгийн байдлын тайлан дээр харуулсан байна. Хэвтэй шинжилгээг. Тэгэхээр санхүүгийн байдлын тайлангийн зүйл бүр дээр абсолют тоон утга ба хуваар тодорхойж дүгнэлт өгч байгаа. За өөрөлдөх юм бол энэ бит ус хөрөнгө. Өмнөх онд 17500 байжгаад энэ онд 15000 болцсон. Тэгэхээр 2500-аар буурчээ гэж. 2500 буурж байгаа нь өөрөөр хуваар илэрхийлэх юм бол өмнөх оноосоо бит ус хөрөнгө 14.3% буурчээ. За үүний шалтгаан юу вэ? За дараа нь үндсэн өрөнгө. Өмнөх онд 632500 байжгаад энэ онд 800000 болсон. 167500-аар нэмэгдсэн. Энэ нэмэгдсэн хувь нь 26.5%. Үндсэн өрөнгө өмнөх оноосоо 26.5%-аар нэмэгдсэн байна. Тэгэхээр энэ өсөлт бууралт хэрхэн тооцож чинь гэхээр өсөлт бууралтын хувийг хэрхэн тооцож чинь гэхээр за энэ бит ус хөрөнгөн дээр
2500-аа өмнөх ондоо харьцуулчих чам. Өмнөх ондоо харьцуулчих чам. Өмнөх ондоо харьцуулчих чам. Өөрөөр хэлэх юм бол 2500-ийн өөрчлөлтийг 17500-аа хуваачих юм бол 14.3%-аар буурчээ гэдэг зүйл гарч ийн. Үндсэн өрөнгөн дээр 167500-аа өмнөх оны 632500-тай харьцуулчих юм бол өмнөх оноос үндсэн өрөнгө 26.5%-аар нэмэгдчихээ гэж сарж болж байна. За, эргэлтийн өрөнгө нь бас өмнөх оноос 7.9%-аар нэмэгдсэн байна. Хоримтлогцсон ашиг нь өмнөх оноос 38.6%-аар нэмэгдсэн байна гэдэг. Тэгэхээр энэ абсолют тоон утгаар илэрхийлэн дээр нь хуваар илэрхийлдэг хэвтэй шинжилгээнд. Тэгэхээр тухайн зүйл тус бүрийн өөрчлөлтийг харах боломжтой байдаг. За, урт хугацаад үрдэлбэр өмнөх оноос буурсан байна. Богино хугацаад үрдэлбэр өмнөх оноос нэмэгдсэн байна. Эргэлтийн өрөнгийн санхүүжилт авсан байна, тийм ээ? Гэдгээс харж олж байна. Тэгэхээр үндсэн өрөнгө нэмэгдсэн байна. Үндсэн өрөнгө өмнөх оноос яагаад 26.5%-аар нэмэгдсэн бэ? Магадгүй шин салбар нээж байгаа. Шин салбар нээж байгаа. Байж болж байна. А борлуулалтын сувга нэмэгдүүлж байгаа тоолбогдвол шинээр үндсэн өрөнгө авсан байж болж юм тийм ээ. Тэгэхээр энэ зүйл тус бүрийн өөрчлөлтийг харж агаад ерөнхий нэгцэн дүгнэлтийг бас өгөх боломжтой байдаг. За, нөгөө хоёр дахь тайлбар бол хураангу орлогын тайлбар байна. Хэвтэй шинжилгээг орлогын тайлбар дээр бас хийдэг. Тэгэхээр өсөлт бууралтыг тоон утгаар дээр нь хуваар бас илэрхийлж байгаа гэдгийг харж байгаа тийм ээ. Тэгэхээр одоо энэ дээр борлуулалтын орлого өмнөх оноос 235,000-аар хуваар илэрхийлэх юм бол өмнөх оноос 12%-аар орлого нэмэгдсэн байна. Орлого нэмэгдсэн. За, тэгээд борлуулсан барааны өртгийг харах юм бол өмнөх оноос 12.4%-аар нэмэгдсэн байна. Нэмэгдсэн байна. За, борлуулалтын зардал өмнөх оноос нэмэгдсэн байна. Удирдлагын зардал өмнөх оноос буурсан байна. Хүү ба ногдлын шиг өмнөх оноос буурсан байна. Хүүгийн зардал өмнөх оноос буурсан байна гэл. Тэгэхээр борлуулсан барааны өртөг 12.4%-аар нэмэгдсэн ч орлого нь 12%-аар нэмэгдээд одоо ч өртөг нь илүү байгаа хэдий ч зарим зардал дээр хэмнэлт үүссэн учраас цэвэр ашиг өмнөх оноос 26.5%-аар өссөн гэдэг үзүүлэлт бол гараад ирж байна. Тэгэхээр нийт ба цэвэр ашиг тогтвортой өссөн байна. Нийт ашиг 17.1%-аар нэмэгдсэн байна. Цэвэр ашиг нь 26.5%-аар тус тус өссөн байна. Тэгэхээр цэвэр ашиг өссөн шалтгаан бол зарим зардлын зүйл. Одоо чи удирдлагын зардлын хэмнэлт байна, хүүгийн зардлын хэмнэлт байна ч гэдэм үү. Тэдгээртээ уялдаж энэ цэвэр ашиг өсөлтөө гарсан байна гэдгийг дүгнэх боломжтой байна. За, гуравдугаар тайлбар хоримтлогцсон ашигын тайлбар дээр. За, хоримтлогцсон ашиг за өмнөх оноос ингээд 39.4%-аар нэмэгдсэн байна. Цэвэр ашиг нь өмнөх оноос нэмэгдсэн байна. За, ногдол ашиг өмнөх оноос нэмэгдсэн байна. Ингээд хоримтлогцсон ашиг хийцүү үйлдэлийг харах юм бол 38.6%-аар өссөн байна гэж. Тэгээд энэ дээр үндсэн өрөнгийн хүчин чадлыг нэмэгдүүлэхтэй холбоотой цэвэр ашигын тодорхой хэсгийг хадгалсантай холбогдож. За, иймэрхүү үр дүн бас гарсан гэж байна.